хаттан дурхсан цэцэг хамгаас түрүүнд гандана хатамд очсон бүсвит хайраа юундан өгөв хэлсэн дурхсан цэцэг эхний жаурт оннана эхнэр нэртэй бүсвит хайраа юундан өгөв сайнлэг нэм сардане гулцна сабхийн аргүй термин хүнийх болохоор яах вэ хонгор хонгорлэг нэм хонохтоне гулцна холдохийн аргүй термин них болохоор яах вэ сарн тоноор дүүрэн гэрэлтэхэд хоёр дэрний нэгэн чамайг үйлэн царна очимцэн учирдын тавилан намайг үрд зовооч хонгор чамайга сансан өнчин зүрх минь шанална эрэм баран хорвот игдүүцэж гүнняад яах вэ энгийн хүний үрийг эндүрч бодоод яах вэ холдохийн аргагүй термин хүнийх болохоо